Sansar Loyalty Card шинээр эзэмшигч та бүхэнд шатлал ахих бүрд таны үлдэгдэл оноог 2-5 дахин өрчүүлж өгнө. Та оноогоо 100% ашиглах боломжтой Sansar Loyalty Card. Таны Sansar Loyalty Card байгаа юу? Баяр хүргэе. Таны Sansar Loyalty Card төвшин ахиж таны үлдэгдэл 5 дахин өрчөгдөн орлоо. Жишээлбэл, таны 5 оноо цуглуулах хуудсыг хангах хөдөлгөөн авалтын үед таны оноо 100,000 байвал 5 дахин үржиж 500,000 оноо болох болно. Илүү их хөдөлгөөн авалтыг илүү их уншуулдаг боллоо. Сансар сүлжээ дэлгүүр.